Уриль бутагаа окей терэл. Эй, ты учит.
Та нар бүр ходоод явчих юм ба штэ. Ходоч юу чиний хаяал их хэрэг. А би 4 цаг 5 цаг л явд юм аа. Морто юу? Ээ, машин ч очд. Тэнтэй завгүй болчдаг л та тэгээд. Тэгин. Гал сахрын таарал хийсэн юм хайрхан. Машин тасчих шүү даарч. Бас та хөт мөн. Хөт. Маа капан болдож уучих нь хэрч. Харсах тийм байлаа л да. Бөөм бөөн арай. Гал хоёроор явж дий. Аа. Энэ талаар дий юм байна. Хөөх нь. Ой. Тумар ч бас юу аа. Ачандар дарах үү? Тэгэ. Түм ясан гэл түмөр ороо аа. Ороо ороо. Араа. Май. 36. Оо. I'm going to go to the next one.
Okay, just sit like this.